За, hello guys, тэгээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Dune map-ийн одоо гарч ирнээс унссанчлан smoke одоо зааж өгнө. За, тэгээ бичлэгэндээ орцгооё. За. За, одоо ингээд энэ city-гээс ингээ хараад идэх хүмүүс идэв шүү дээ. За, тэд нарыг яаж smoke-дох вэ гэвэл одоо энэ хайрцан дээр зогсож байгаад, за тэгээ нэг навчны нэг үзүүр дээр нь ингэж үсэрч идэх юм болвол одоо яг харж байгаачлан city-гээ smoke-лох нэ. За, одоо яг city дээр бол ингэж харагдана гэсэн. Бомбо тавьсан үед үнэх маш их хэрэгтэй B-гээс ирж байгаа city хүмүүсээ хүмүүсүүд их байх нэ. За, дараачих нь одоо ингээд эндээс гарч ирээд л бомбо тавьсан байхад city митийг хараад ядаргаатай байдаг хүмүүс шүү дээ. За, тэд нарыг дахиад саний box дээр гарan заяа. Дахиад саний box дээр гарангуутлаа. За, яг саяныхаас ингээд дээшгээ. За, одоо энэ та нар харж байгаачлан яг энд ингэж барьж байгаад. За, тэгээд үсрэлтээ шидэх юм бол одоо ингээ очих нэ. За, би одоо та нарт харуулъя. Дээр нь харж байгаачлан. Одоо ингээд чи ч айл хүмүүсүүдийг харахгүй, айлын хүмүүс хүртэл чамаа ингээ бүр юу ч харагдахгүй. За. Одоо энэ нөгөө mid-ээс ингээ хараад идэх city хүмүүс байдаг шүү дээ. За, тэд нарыг хэвээ энэ хэрэгтэй smoke шүү. За, энэ нэг шар тэмээний зураг байгаа шүү дээ. Гурвалжин шар тэмээний зургаас ингээ арагшаага олоод нэг ингэж ханатайгаа тулж зогсон заяо. Ханатайгаа ингэж тул зогсчоод зайж байгаа би ингэ тул зогсоод. За, одоо ингэ тул зогсчоод энэ нэг сэнсний дээшгээ ингэж барьж байгаад хамгийн дээд талд нь тулган заяо. За, тэгээд нэг энэ хавьцаа барьж байгаа. За, тэгээ өсөлтөө шидэнгүүт одоо энэ smoke нь ингэж орох нэ. За, тэгэхээр хэдүүлээ харж чадвэ. Хэдүүлээ харж чадахгүй, найлах чарж чадахгүй. Ийм smoke ах нэ. За, дараачих нь одоо ингээд city-гээс ингээд хараад эсвэл энд ингээд суугаад хараад байдаг хүмүүс эд штэ. За, тэр хүмүүсүүдийг энэ хайрцан дээр зогсож байгаад, за тэгээд 1 2 3 4 дээр нь ингэж 4 4.5 дээр нь ингэж барин заяа. Барьж байгаа яг энэ цэцэгний энэ 90 градус гэх юм уу тий. 90 градус нь чашаа. За, яг энэ дээр нь ингэж барьж байгаад яг ингэж барьж байгаад ингээд зүгээр энгийнээр шидэх юм бол одоо яг саний хардаг хүмүүсүүдийг smoke-лох нэ. За, яг одоо энэ харж байгаачлан тий. За, ингэж smoke-лох нэ. За, одоо харин эндээс хардаг хүмүүсэд шүү дээ. Ингээд апаар эсвэл акр эднэр ер нь ямар ч төрлийн буугаар хараад иждэг. За, энэ одоо 2.5 дээр заяа. Яг 2 3 2-ын голд байгаа шээ. Зүгээр энгийнээр шиднэ. За, тэгэх юм бол одоо харж байгаачлан саний хүмүүсүүдийн хардаг газрыг smoke-лох нэ. Тэгээ одоо харж байгаачлан айлын хүмүүст бол ингэж л харагдана. Ямар ч smoke. За, тэгээ миний яг өмнөх smoke-ийг хоёулыг хийх юм бол ингэж. За, одоо энэ ингэж цонхон дээр гараад барьдаг. Boost гарангуут шууд ингэ boost мэддэг хүмүүстэй. За, яг одоо энэ хаалганы хажуу талын энэ дээр нь зогсож байгаад. За, тэгээд яг энэ нэг хоёрын 90 градус дээр нь ингэж барин заяо. 90 градус дээр ингэж ярьж байгаад зүгээр ингээ хаяж шиднэ. За, тэнгүүд одоо тэр цонхон дээр гараад иж идэг те. Энэ хүмүүсүүдийг ингэж flame-дэх зогсдог дээр нь хүртэл flame нь ордог шүү за. За, тэгээ өнөөдрийн бичлэгээр Upgrader Cig Pro хамтарч гин. За, тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За, одоо харж байгаа 4154. За, тэгээ 8000 хүртэл 53 102% chance-тэй. За, дарсаа. Үн бараг орцсон уу? Орчиж. Йоо, за шууд 4000-аас 8000 хүртэл хутгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За, одоо тэгвэл хэдүүлээ. Хоёр удаага үзье те. За, 2100-аас 3000, за 61% chance. За, энэ бараг орчих байхаа. Үу яа, за орсон орсон. За. За, тэгээ манайхаа одоо энэ харж байгаачлан AKISOSO гэдэг промо кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За, тэгээ Aggregator Pro-оор үйлчлүүлээрэй. За, одоо ингээд B сайтны эндээс нь ингэж хараад идэв нөх хүмүүс идэв штий. За, тэд нарт зориулсан smoke террорист хийн заяа. За, айлах багийн хүмүүсүүдийг B рүү орохоос өмнө яг энэ дээр ингэж гялс зогсож байгаад, за тэгээ smoke одоо яг энэний яг дээгүүр нь цэцэгтэй ингэж тулгаж байгаа зүгээр шидэх юм бол smoke ч одоо энэ ус руу ороод ингэж одоо ингэж харагдана. За, айлын хүмүүст бол одоо санийхаас гिचдэг хүмүүст бол яг ингэж харагдах нэ. Юу ч харж чадахгүй. Тэн дээр үсэрчихгүй л бол. За, дараачийнх нь одоо эний ингээд ийш эндээс одоо сэтг хүмүүс орж ирээд идэв бэ дээр бомбо тавьсан байгаа. За, эднэрийг яаж smoke лох уу гэвэл одоо ингээд санийхаа нөгөө талд нь гэх юм уу тий. Яг ингэж тулж ирмэгд нь ингэж зогсож байгаад. За, тэгээд энэ одоо энэ за одоо миний энэ crosshair-ыг харж байгаа ичээрээ. Яг энд ингэж тааруулж агаад үсрэлтээ шидэх юм бол дахиад нэг шидэж үсрэлтээ шидэх юм бол яг ийм smoke орох нэ. За, та нар бол ингээд эндээс нь гарч ирж байгаа хүмүүсүүдийг нэг ингээд харчвал тий. Эднэр бол та нарыг бол түрүүлж харахгүй, та нар л эднэрийг сэтгээс орж сэтгийн хүмүүсүүдийг түрүүлж харах боломжтой. За, дараачих нь болохоор одоо энэ дээр ингээд сэтгийн хүмүүс гэтэд идэв штэ. За, тэд нарыг яаж smoke лох вэ гэвэл яг дахиж яг саяных шиг яг энэ дээр зогсон заяа. За, тэгж байгаад одоо энэ цэцэгний булан дээр ингэж байрлуулж байгаа. За, зүгээр шидэж өгнө. За, тэнгууд хүмүүс энэ зүүн талын буланг харсан байх тий. Яг ийм smoke орох нэ. За, айл хүмүүсүүд одоо харагдаж байгаа байрлал нь ийм байна. За, дахиад саний газараа зогсон заяа. Дахиад саний газараа зогсож байгаад яг одоо миний crosshair-ээр харуулсан байгаа энэ хэсэг байгаа шүү дээ. Энэ харны хар өнгөний нэг булан гэх юм уу тий. Ийшээ ингээд зүгээр шидэх юм бол одоо харж байгаачлан эндээс ингээ хардаг хүмүүсүүдийг smoke лж өгөх нэ. За, энэ жижиг цайч хүмүүс харахгүй л дээ. За, дараачих нь ингээд энэ ийшээ ингээд шууд оршдог хүмүүс эд шүү дээ. Эсвэл яг санийхаас гарч ирдэг хүмүүс зориулсан. За. Аг бомб тавьж идэв тэгдэг хүмүүс. Энэ дээр тааруулж байгаа ингэж зүгээр шидээд тэгээд одоо энэ хэсгийг харах боломжтой. Эндээс одоо гарч ирж байгаа хүмүүс шууд ингээд л алчихгүй бол ер нь л бас гоё smoke. За, одоо дараачих нь яг ингэж хардаг хүмүүс одоо тэнд ингэж зогсож идэг хүмүүс та нарыг террорист ингэж шийвтэлж мивтэлж ороод, за тэгээд энийг хоёр юмны үзүүрийн голд гэх юм уу тий барьж байгаад ингэж шидэх юм бол одоо энэ хэсгийг одоо flame тэхнэ. За, тэгээ бичлэг нүрээ дууслаа guys. За, тэгээд like болон sub аа дараад дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye guys. Promise that you'll catch.